Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хүрээ амарчих газрын 9 давхар 150 орчим шинэ барилга баригдаж эхэллээ. Шинэ барилга ашиглалтанд орсноор хүрээ амарчих газрын хүчин чадал 2 дахин нэмэгдэж, тусламж үйлчилгээний төрөл, чиглэл, үйлчлэх хүрээ хөрөгжиж, үйлчилгээний чанар хүртээмж нэмэгдэн, 80,000 орчим эмэгтэйчүүдэд эх барих, нярайн, гэр бүл төлөвлөлт, нөхөн өрчхөн тусламж үйлчилгээг эж бүрнээр нь үзүүлэх боломжтой болно. Монгол улсын засгийн газраас хүн амын эрүүл мэндэд тэр дундаа их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалахад онцгой анхаарал хандуулж байна. 2 дугаар төрөг буюу хүрээ амарч газар 1959 онд үүд талхаа нээсэн. Энэ хугацаанд 350 мянган гаруй шинэ иргэнийг үлгэд авчээ. Мөн олон мянган эмэгтэйчүүдэд их барих эмэгтэйчүүдийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Тус эмнэлгийн барилга хуучирсан 63 жилийн дараа шинэ барилгын ажлыг энхүү эхлүүллээ. Засгийн газар түүхэндээ анхудаа буюу 2021 онд эрүүл мэндийн салбарт 1.2 их найт төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Энэ нь тус салбарт сүүлийн 12 жилд хийгдсэн нийт хөрөнгө оруулалттай тэнцэж байгааг ерөнхий сайд аян үрд нотлоо. Их хүүхдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах шин технологи нэвтрүүлэхэд зориулж 2021 онд Хөвсгөл, Увс, Дорнод аймаг, Баянзүрх дүүргийн хүүхдийн эмнэлгийн барилга их хүүхдийн эрүүл мэндийн төв, Өргөө амарчих газрын засвар Баянгол дүүргийн эрүүл мэндийн төв, Их нараа эрүүл мэндийн төвийн тоног төхөөрөмжийн шинжилэлт улсын төсвийн хөрөнгө оруулалтыг зарцуулсан. 2022 онд энэхүү хөрөнгө оруулалтын хэмжээг 2 дахин нэмэгдүүлж их хүүхдийн эрүүл мэндийн төвийн нөхөн үрчхэн болон хүүхдийн зөвлөх поликлиник, хүрээ амарчих газрын шинэ эмнэлэг гих мэт томоохон барилга тоног төхөөрөмжийн хөрөнгийг шийдвэрлэн ажиллаж байна. За сүүлийн бараг 12 жил хийгдээгүй хөрөнгө оруулалт бол эрүүл мэндийн салбар сүүлийн 2 жилийн хугацаанд хийгдсэн. За энэ дундаа ялангуяа их барих эмэгтэйчүүд хүүхдийн салбарт бол 200 гаруй тэрбум төгрөгийн ийм хөрөнгө оруулалт хийгдсэн. Энэ бол тоног төхөөрөмж, за дээрэс нь барилгын ажил, шинэ өргөтгөл, за мөн засваруудын ажил бас багтсан байгаа. За үүний нэг жишээ нь өнөөдөр энэ хүрээ амарчих газрын шинэ өргөтгөлийн барилга. За энэ өргөтгөлийн барилга нь одоо сүүлийн 10 жил одоо энэ улсын төсвөөр төсөл тавигддгүү одоо хэрэгжээгүй байсан бол одоо 21 оны 6 сарын 1-нд ерөнхий сайд хүрээ амарчих ажил үйл ажиллагаатай танилцж энэхүү төсвийг бол 22 оны төсөв суулгасан. За энэхүү шинэ өргөтгөлийн барилгын нийт төсөв бол 46 тэрбум төгрөгийн. За зорилттойгоо нийлээд 10 давхар ийм шинэ орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон яг олон улсын жишиг стандарт нийцсэн ийм шинэ өргөтгөлийн барилга ажил өнөөдөр бол ингээд үйл ажиллагаа эхэлж байна. За дээрэс нь одоо эхнэлсэн эрүүл мэндийн салбарт гээд тоног төхөөрөмжтэй нийлэх юм бол 9200-аад гарна тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Илүү энэ өөрөө ялангуяа их барихын тусламж гэдэг нь бол маш том ахиц дэвшил гарч байгаа гэж бидэх юм бол үзэж байгаа. За дээрэс нь одоо ялангуяа их барих одоо олон улсын төрх өрөөнүүдийг бол бидний сал энэ их барихын салбарт бол нэвтрүүлж байна. Эрүүл мэндийн байгууллагууд гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотойгоор бид нэр тусламж үйлчлэгийн нэг тоог нэмэгдүүлэх, чанаржуулах, иргэдэд хүрч үйлчлэх боломж олцсон. За үүнтэй холбоотойгоор нэлээ эмнэлгийн тусламж үйлчлэгийг бол нэмэгдүүлж ажилласан байгаа. За иргэдийн сэтгэл ханамж ч гэсэн нэмэгдэж ажиллаж байгаа. За бид нар тулгараад байгаа бэрхшээлтэй асуудал бол манай эмнэлгийн насжилт болчихсон. За энэ байрлалтаа яг 63 жил үйл ажиллагаагаа явуулж байгаа. За дээрэс нь тусламж үйлчлэгээр нэмэхэд багтаамж байгаа учраас шинэ барилгын ажил зайлшгүй шаардлагатай байсан. За ингээи 2021 оны 6 сарын 1-нд Монгол Улсын Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Эрүүл мэндийн сайд их болдор манай эмнэлэг хүрэлцэн ирээд нөхцөл байдлаа танилцаад шинэ барилгыг эхлүүлэхээр болсон байгаа. Ингээд 2022 оны төсөвт суугдаад бид нар шинэ барилгатай болох гэж байгаа да баяртай байна. За шинэ барилга нэгдснээр бид нар тусламж үйлчилгээнүүдийн нийт төрлийг олшруулна. За зохицоор нь тусламж үйлчилгээ үзүүлэх боломж олдно. За үйлчлүүлэгч болон эмч ажилчдын маань ажиллах орчин нөхцөл сайжирна. Дээрээс нь иргэдэд илүү хурц үйлчлэх боломжууд олдож байгаамаа. За нэлээд тусламж үйлчлэгчнүүдэг бол нэмж ажиллуулахар ингээд явж байгаа. Ерөнхий сайд Оюун Эрдэнэ 2021 оны 6 дугаар сарын 1-нд хүрээ амарчих газрын үйл ажиллагаатай танилцсан. Энэ үеэр эмч эмнэлгийн ажилтнууд 10 жил хүлээлдэт байгаа шинэ барилгын асуудлыг шуурхай шийдвэрлэж өгөхийг засгийн газрын тэргүүнээс хүсэж байсан юм аа. Шинэ барилгын ашиглалтанд орсноор хүрээ амарчих газрын хүчин чадал 2 дахин нэмэгдэж, тусламж үйлчилгээний төрөл чиглэл, үйлчлэх хүрээ өргөжөж, үйлчилгээний чанар хүртээмж нэмэгдэн, 80,000 орчим эмэгтэйчүүдэд их барих нярайн, гэр бүл төлөвлөлт, нөхөн үрчхийн тусламж үйлчилгээг эж бүрнээр нь үзүүлэх боломжтой болно. Хүрээ амарчих газрын барилгын ажлыг Өгөөмөр Дэнж компани гүйцэтгэж, 2024 оны 4-р удаа ашиглалтанд оруулахаар ажиллаж байна.